Сайн байцгаана уу? Дэд боловсролын удирдлага нийтэд зориулсан нэлттэй онлайн хичээл буюу MOOC-ийн эхний хичээлээр та бүхэнд мандалын тавлах ойлголтуудыг тавьж танилцуулъя. Мандал гэж юу вэ гэдэг дээр хүн болгон өөр өөрийн гэсэн ойлголттой байдаг бөгөөд эдгээр нь ихэнхдээ олон зуун жилийн туршид хөгжиж ирсэн мандалын талаар олон онлуудын аль нэг дээр суурилсан байдаг. Эрдэмтдийн үзэж байгаагаар мандалын талаар 70 гаруй онол өнөөг хүртэл боловсруулагдсан байна. Тэгэхээр мандал гэж юу хэлдэггүй вэ гэдгийг тодорхойлох нь илүү хялбарч байж болох юм. Мандалын талаар хүмүүсийн нийтлэг буруу ойлголт нь мандал зөвхөн хувь хүний гаднах шинж төрх илтгэх ур чадвартай андуурх тохиолдол байдаг. Мөн байгууллагын удирдлага ажилчдыг захиран ажиллахтаа ч андуурдаг тал бий. Эсвэл байгууллага ажлын байранд дах удирдах албан тушаалтаа нь андуурх нэг. Гэвч мандал нь байгууллагын бүх төвшөнд байдаг зүйл юм аа. Хэрвээ бид лидер гэдэг үгний гарал үүслийг судалж үзвэл ихэнх их сурвалжууд лид буюу зам аялал гэсэн утга бүхий язгуур үгнээс гаралтай гэж тодорхойлсон. Өөрөөр хэлбэл лидер нь аян замд бусдыгаа дагуулж хөргөх газар нь хөргөж өгдөг. Нэг ясанда бусдыг хөтлөгч, дагуулагч хүнийг хэлнэ гэж ойлгож болохоор байна. Бизнесийн онлайн тол бичигт мандал гэж нийтийн өмнө тавигдаж байгаа зорилгод хүрэхийн тулд бусдыгаа хөтлөж тэднийг араасаа дагуулж урагшлах чиглэлийг нь тодорхойлж улмаар тодорхой ажил үйлдэл хийх итгэл үнэмшлийг хүмүүст төрүүлж тэднийг өөрийн үйл ажиллагааныхаа үр дүнг хариуцдаг болгох чадварыг хилнэ гэж тодорхойлсон байна. Энэ тодорхойлолт нь мандалагч хүн юу хийдгийг дүрсэлснээс бус яг лидер гэж хэнийг хэлэх ямар ур чадваруудтай байх ёстой талаар тодорхой хэлээгүй байна. Өнөөдөр байгууллага бүр ялангуяа бизнесийн байгууллагууд мандалын тухай сургалтыг өөрийн удирдах ажилтнуудаа явуулдаг болжээ. Гэвч гол асуудал нь эдгээр сургалтууд нь тодорхой үр дүн өгөхгүй байна. Цөөхөн зарим сургалтын хөтөлбөр нь гайгүй сайн боловсруулагдсан боловч тухайн байгууллагынхаа хэрэгцээ шаардлагыг тэр бүр хангахгүй байна. Ихэнх сургалт нь оролцогчдийнхөө цүнхийг гэрчилгээгээр л дүүргэхээс бус тэдэнд итгэл төрүүлж сэтгэлийнх нь галыг дүрлзүүлж чадахгүй байна. Ийм нөхцөлд мандал хурлыг хэрхэн зааж сургах вэ? Мандалагчдад тавигдах заавал эзэмших ур чадварын жагсаалт гэж байдгүй. Мандал энэ олон онлыг тодорхой асуудлыг шийтгэхэд хэрхэн зөв хэрэглэх заавар гэж байна уу гэсэн дараагийн асуултууд үүснэ. Тэгэхээр энэ нь нэг талаас бидний сурч эзэмшиж байгаа мэдлэг нь ур чадвар болж хөгжихгүй байгаагийн бас нэг илрэл юм болов уу? Хүмүүс мэдлэг болон ур чадвар хоёрыг ялгаж салгаж ойлгохгүй байгаад учир байна уу? Энгийн жишээгээр тайлбарлахад мэдлэг бол замын хөдөлгөөний дүрэн мэдхтэй адил бол харин ур чадвар нь та сурсан мэдлэгээ ашиглаж машин бариад замын хөдөлгөөнд зөв зохистой оролцохтой адил юм аа. Мандалын талаар нилээдгүй судалгаа хийсэн нэгэн эрдэмтэн бусдыг мандалахаас өмнө та өөрийгөө эхлээд таньж мэдэх хэрэгтэй гэж хэлсэн байдаг. Тэгэхээр бид энэ хичээлээр та бүхэн мандалын тухай онлуудыг танилцуулахаас гадна мандалагчид тавигдах ур чадваруудын талаар танд юу дутагдаж байгааг хэрхэн олж мэдэх боломжтой талаар танилцуулга бэлдлээ. Манай өнөөгийн нийгэмд тохиолдож байгаа нийтлэг нэг алдаа бол жишээ нь та хичээлээ гайгүй сайн заадаг багш байлаа гэж бодъё. Оюутнууд таны заадаг хичээлийг сонгох, судлах дуртай байжээ. Харин танаа сургуулийн удирдлагууд таныг сайн багш гээд тэнхмийн эрхлэгч болгожээ. Гэтэл та бол зөвхөн өөрийн заадаг хичээлээ л сайн заадаг. Хамт олондоо үлгэр жишээ үзүүлэх, бусдыг мандалах, санхүү төсөв, анги танхимын хуваарлал, хүний нөөцийн удирдлагын талаар сайн мэдхгүй. Энэ тохиолдолд та бусад багш нартай яаж урам зориг өгөх, тэднийг хэрхэн мандалж удирдах талаар сайн мэдхгүйгээс болж сургуулийнхаа болон тэнхмийнхаа ажлыг салгардуулж магадгүй. Харин нөгөө талаас танаа удирдлага таныг сайн багш гэдгийг л мэддэг болохоос биш, сайн мандалагч мөн үү гэдгийг судалж үзээгүйгээс баг зэргийн алдаа гаргасан. Энэ алдаа нь
зөвхөн тэнхимч биш цаашлаад сургууль байгуулах тэр чигт нь сөргөөр нөлөөлж эхлэх гэсэн үг ээ. Тэгвэл хэнийг мандалагч гэхвээ? Мандалагч нь ямар ур чадваруудтай байх ёстой вэ гэсэн асуултуудад хариуг нь мандалын талаарх онолоодаас хайж үзье. Тухайлбал Томас Карлелийн агуу хүний тухай онол мандалагч бол төрөлхийх байдаг гэж тодорхойлсон. Эдийгээр эрт үеэс тэгж үзэж итгэж ирсэн олон сонирхолтой баримтууд байдаг ч мандалагч нь төрөлхийх гэдэг нь өрөөсгөл ойлголт юм аа. Мандалагч хүнд байх чухал чанаруудын нэг нь мандалагч хүн байнга суралцаж байдаг. Мандалагч нь өөрийн сул талаа мэддэг, бас түүнийгээ сайжруулж тэр тал дээр байнга ажиллаж өөрийгөө хөгжүүлж явдаг. Хүнд өргөлж өрд өмнө тулгарч байгаагүй шинэ нөхцөл байдал асуудлууд үүсдэг бөгөөд тэдгэрийг хэрхэн зөв шийдэх талаар шинэ арга барилыг судалж бүтээлчээр асуудалд ханддаг. Жишээлбэл мандалын өөр нэг онол болох нөхцөл байдлын онолд өөр өөр шин чанартай хамт олонны хувьд ямархуу мандалын арга барил илүү тохирох вэ гэдгийг тодорхойлсон байна. Энэхүү нөхцөл байдлын онолоор хамт олонны дөрвөн төрөл хуваасан бөгөөд төрөл бүрд харгалзах мандалын арга барилыг санал болгосон. Нэгдүгээрт хэрвээ хамт олон нь ур чадвар туршлага байхгүй бас итгэх зүтгэл муутай бол мандалагч тодорхой даалгавар өгч зааж зааварлан хугацаанд нь ажлаа гүйцэтгүүлэх тал дээр анхааран ажиллах шаардлагатай болно. Хоёрдугаар ур чадвар туршлага байхгүй боловч итгэх зүтгэлтэй хамт олон байгаа тохиолдолд хийх ажлын зорилго, арга барил, учир шалтгааныг тайлбарлан тусалж дэмжлэг үзүүлэхэд болчихно. Гуравдугаар ур чадвар туршлагатай боловч итгэх зүтгэл байхгүй бол тэдэнтэй хамт ажиллаж тэдний урам зориг дэмжиж итгэвтэй оролцоог хангах хэрэгтэй болно. Дөрөвт нь ажлын ур чадвар туршлагатай зорилгодоо хүрэх итгэх санаачлагатай хамт олон байсан тохиолдолд зорилгоо тодорхойлж ажлаа төлөвлөөд гүйцэтгэх үүрэг хариуцлагыг нь тэдэнд шилжүүлэн өгч биеийг нь даалгаж хийлгэвэл илүү үр дүнтэй болно. Нөгөөтэйгүүр менежмент ба мандалын ялгааг ойлгох хэрэгтэй болно. Менежментийн нэрт сэтгэгч Питер Брокер мандалагч бол зөв юм хийдэг, харин менежер бол юмыг зөв хийдэг гэж тодорхойлсон байна. Менежер гэдэг нь манус буюу гар гэсэн утгатай латин үгнээс гаралтай бөгөөд цаашлаад 16 дугаар зуунд хэрэглэж байсан менежери гэсэн итали үгийн үндэс болжээ. Энэ үг нь адуг гаршуулах, хөтлж сургах гэсэн утгатайгаар хэрэглэгдэж байснаа англи хэлэнд цэргүүдийг удирдах, усан онгоцуудыг удирдах, хөтлөх гэсэн утгатайгаар итали хэлнээс орж ирж хэрэглэгдэх болжээ. Харвардын их сургуулийн профессор Джон Коттер менежер хүн бол байгууллагын өдөр тутмын үйл ажиллагаатай холбоотой багц асуудлыг шийдвэрлэдэг бол мандалагч хүн шинчлэл өөрчлөлтийг дагуулдаг нэгэн гэж тодорхойлсон. Мандалагч ба менежерийг харьцуулж зарим гол ялгааг нь дурдвал менежер бол төлөвлөгч байдаг бол мандалагч нь урам өгж зоригжуулагч байна. Менежер хямгийн үүрэг гүйцэтгэдэг бол мандалагч нь зөвлөгч байдаг. Менежер нь захирагч байдаг бол мандалагч нь инновацлог бүтээлч хүмүүс байдаг. Цаашлаад менежер нь бүтц систем, төлөвлөгөө ба төсөвт анхаардаг бол мандалагч нь хүмүүсийн үзэл бодол, тэргүүлэх чиглэлд анхаардаг байна. Дээд боловсролын салбарт энэ нь нэгдүгээрт мандалал буюу бодлого боловсруулагч, хоёрт нь бодлого хэрэгжүүлэгч буюу захиргааны ажилтан гэсэн хоёр ойлголт болж салдаг. Агуу мандалагч юуны төрөнд үйлчлэгээ үзүүлэгч байх ёстой хэмээн Роберт Гринлиф хэлжээ. Үйлчлэгээ үзүүлэгч мандалагч нь дараах чадварыг өөртөө бий болгосон байх шаардлагатай. Тухайлбал удирдлагадаа буй хүмүүсээ сонсож ойлгох чадвартай байна. Бусдын үзэл бодлыг хүндэтгэн үзэх чадвартай байна. Өөрийгөө байнга хөгжүүлж боловсруулах чадвартай байна. Итгэл үнэмшилтэй байдаг. Мөн бусдын хэрэгцээг хангах замаар удирдан жолоодох чадвартай байдаг. Санаачлагтай байдаг, бусдад хэрэгтэй цагт нь туслалцаа үзүүлдэг хүн байдаг. Бусдыг
хөгжиж боловсрохыг нь байнга дэмждэг, шийдвэр гаргахдаа нийт олны эрх ашигыг чухалчилж үздэг байна. Манай 90-р оны шилжилтээс хойш давтагдаж буй нэг том алдаа бол асуудлыг зөвхөн нэг өнцгөөс нь авч үзэж шийдэл гаргах гэсэн оролдлогууд юм аа. Үүний үр дагавар ерөнхий асуудал шийдэгдэхгүй зөвхөн өнгөц асуудлын нэг тал нь шийдэгдсэн мэт үр дүн гардаг. Үүний нэг тод жишээ бол агарын бохирдлын асуудал юм аа. Бид агарын бохирдлыг зуух, түлш, дулаалга гэх мэт зүйлсийг өөрчлөхөд асуудал алга бодно гэж үзээр ирсэн. Бүр цаашлаад гэр хорооллын орон сууцжуулахад утаа алга болно гэж итгэлтэй ярьцгаадаг. Гэвч утаа агарын бохирдол нь цаана өргөн хүрээтэй олон шалтгаантай асуудал юм. Тухайлбал хувь хүний санхүүгийн асуудал үүнд орох болно. Бүх айлыг орон сууцсанд оруулаа гэсэн ч иргэдийн орлого хангалттай төвшөнд хүрээгүй цагт шинэ гэр хорооллууд бас бий болсоор байх болно. Хангалттай орлоготой болох их үсүр нь чанартай боловсралтай байхад оршин. Боловсралтай, тогтвортой, орлоготой амьдрахын үндэс бол эрүүл мэнд, эрх мэдчилэн тавигдж буй асуудлууд цаана маш олон зүйлээс хамаарч байдаг. Цаашлаад агарын бохирдлын агуулмж бүтцийг нарийн судлал хэдэн хувийн нүүрснээс хэдэн хувийн хос шороноос үүсэж байна вэ гэдгээр нарийн мэдээлэлүүд гарч ирнэ. Асуудлыг ингэж бүхэлд нь харах энэхүү ойлголтыг системийн сэтгэлгээ гэж нэрлэдэг. Системийн сэтгэлгээний гол анхаарлаа хандуулдаг зүйл бол аливаа системийг бүхлээр нь авч үзэхэд оршин. Өөрөөр хэлбэл системийн сэтгэлгээ нь системийг өөр хоорондоо уялдаа холбоотой асар олон хэсэгтэй нийлмэл бүтцэдтэй бүгдээрээ нэгдэж амжилттай ажилладаг гэдэг талаас нь харж авч үздэг. Тэгэхээр системийн сэтгэлгээг удирдлага мандалд хэрхэн ашиглаж болохыг дараах асуултуудад хариулах жишээгээр харцгаая. Бид юу хийх ёстой вэ гэсэн асуултад системийг бүхлээр нь сайжруулах шаардлагатай гэж системийн сэтгэлгээний үүднээс хариулах бол менежментийн хувьд бид олон асуудлыг тус тусад нь нэгэн зэрэг шийдэх ёстой гэж үздэг. Яагаад бид хамт ажиллах ёстой вэ гэсэн асуултад системийн сэтгэлгээний үүднээс хамтарч ажилласнаар бид өөрийн хувийн болон хамтын бүтээнжээ эрс дээшлүүлнэ гэж үздэг бол менежментийн үүднээс манай дээд удирдлага ингэж шийдсэн учраас бид хамтарч ажиллах ёстой гэж боддог. Богн болон урт хугацааны төлөвлөлтийн аль нь чухал вэ гэсэн асуултад системийн сэтгэлгээний үүднээс богн хугацааны шийдвэрүүд өөрчлөлт авчирдаггүй цаашдаа байдлыг улам дөрөөтүүлнэ гэж үздэг бол менежментийн хувьд богн хугацааны амжилтад хүрэх нь урт хугацаанд амжилт олоход тустай гэж дүгндэг. Асуудлыг шийдэх ямар хувилбарууд байх вэ гэвэл цаг хугацааны хувьд үр дүн нь гарах олон хувилбар байдаг гэж системийн сэтгэлгээний үүднээс үздэг бол менежментийн үүднээс асуудлыг шийдэх цөөн тооны шийдэл бий гэж үзнэ. Бүхэлд нь системийг хэрхэн сайжруулах вэ гэсэн асуултад менежментийн үүднээс бүхэлд нь сайжруулахын тулд нэг хэсгүүдийг тус бүрд нь сайжруулах хэрэгтэй гэдэг бол харин системийн сэтгэлгээний үүднээс нэг хэсгүүдийн харилцан үйлчлэлийг илүү оновчтой болгох хэрэгтэй гэж дүгндэг. Системийн сэтгэлгээг хөгжүүлэхийн тулд мандалагч дараах 7 ур чадварыг эзэмшсэн байх ёстой. Байдбал 1-д зөвхөн тухайн үйл явдлыг бус системийн ерөнхий дүр зургийг таних мэдэх, 2-т нь системийн учир шалтгаан үр дагаврын гогцоо хэлхээг таних мэдэх, 3-т нь тусгай шин чанараас нийтлэг ерөнхий шин чанарыг таних мэдэх, 4-т нь хэмжээс болон хэмжих нэгжийн талаас нь авч үзэн бүтцийг таних мэдэх, аливаа юм хэрхэн ажиллаж байгааг онлайн төвшөнд бус амьдрал дээр үйл ажиллагааг нь 5-дугаарт нь таних мэдэх, 6-д нь тухайн нөхцөл байдлын загварыг бус үйл явцын загварын үргэлжлэлийн үр дүн таних мэдэх, 7-д нь хувьсагчийг тодорхойлж тоон шин чанарыг шинжлэх ухааны үүднээс таних мэдэх, тайлбарлах,
Энэ ангилал тулгуурлан боловсролын салбарт системийн сэтгэлгээг хэрэглэхэд шаардлагатай 7 ур чадварыг тодорхойлсон байна. Үүнд нэгэн систем бүр өөр хоорондоо харилцсан уялдаатай нэг хэсгүүдээс бүрддэг бол тэдгээрийн хоорондын харилцсан уялдааг ойлгох чадвар, хоёрт нь нэг хэсгүүдийн хоорондын учир шалтгаан, үр дагаврын уялдаа холбоо, эргэх холбоог тогтоох. 3-р системийн өөрчлөгдөх шин чанарыг таних бүрэн ойлгох. 4-р системийн оролт болон гаралтын хувьсэгчдийн үйл ажиллагааг ойлгох. 5-р ерөнхий дүр төрхийн загварыг хэрэглэх, учир шалтгаан, эргэх холбоо, хувьсэгчд гэсэн ойлголтуудыг хэрэглэх, нэгтгэж үзэх. 6-р систем хоорондын уялдаа холбоо болон тэдгээрийн харилцан үйлчлэлийг математикийн аргаар илэрхийлж симуляцийн загвар босгох. 7-р симуляцийн загвар ашиглан системийн дүр төрхийг ойлгож мэдэх, системийн бүтцийн болон хувьсэгчийн өөрчлөлтийн үр нөлөөг шалгах. Дээр дурдсан 7 ур чадваруудыг эзэмшсэн системийн сэтгэлгээтэй боловсролын мандалагчийн 4 үндсэн шинжийг доорх байдлаар илэрхийлж болно. 1-д их сургуулийг бүхэлд нь хөтлөн авч явах чадвартай байх. 2-д олон ургац үйлдлийг хүлээн авах. 3-д шууд бусаар нөлөөлж ажиллаж чадах. 4-д ач холбогдлыг үнэлж чаддаг байх зэрэг болно. Хүмүүсийг өдөрдөн дагуулах урлагийг эзэмшихэд таарсан томьёо жор байхгүй гэж сонгодог бүтээл төрүүлсэн сууд хүмүүс бидэнд сургасан байдаг. Олон жилийн туршлагатай хүмүүст мандалал хэлбэр мэд боловч мандал урлагийг эзэмших нь тиймч хэлбэр зүйл биш юм аа. Гэсэн хэдий ч сайн мандалагчийн мандалын ур чадварт багтах жагсаалтыг гаргаж болох юм аа. Ийм жагсаалт бид юуг судлах гээд байгаа мөн юуны талаар ойлголт авах гээд байгаа талаар мэдээлэл өгөх нь дамжиггүй. Улс төр, түүх, сэтгэл судлалын чиглэлээр сонгодог бүтээлүүд мөн бизнесийн олон нам зохиолдод тойрсон Америкийн эрдэмтэн Жаселин Дэвис 20 гаруй жилийн туршлагадаа үндэслэн мандалын гол ур чадваруудын жагсаалтыг гаргасан байна. Энэхүү жагсаалт нь бүлэг хэсгүүдээс тогтох бөгөөд эхний хэсэг буюу жинхэнэ лидерийн ажил үйлийн хэв маяг хэсэгт ямагт төрүүлж явах хүмүүс итгэл найдвар төрүүлдэг байх, хүнийг дэдэлж тэдний төлөө ажилдаг гэсэн 3 шин чанарыг оруулсан байна. 2-р лидерүүдийн гаргадаг алдаанд харлаган байх, хүмүүсийн өөртөө хандах хандлагыг тоохгүй байх, байгууллагын уур амьсгалыг хайхрахгүй мэдрэхгүй байх, хит мэдэн хийх, амжилтаа эрт зарлах, дасан зогцож чадахгүй байх, бусдын давуу талыг дутуу өндөх, бусдыг дарамтлах бас тоохгүй байх гэж тодорхойлжээ. 3-р үр дүндээ лидер хүний хувийн зан чанарыг эр зоригтой байх, шударга ёсыг эрхэмлэх, уян хатан, өгөөмөр сэтгэлтэй байх, өрөвч сэтгэлийг багтаасан байна. 4-р лидер хүний баримтлах зарчмуудад өөрчлөлт, тэгшэрх, эрх мэдэл, нэр хүнд, хямрал, өрсөлдөөн, дилема, харилцаа, урамшуулал, хувийн зан чанар, шийдвэр, соёл, нөхөрлөл, ил тод байдал, авьяас, алсын хараа зэргийг оруулсан байна. Мандалын шатлал гэсэн 5-р хэсэгт санаачлагч байна, зоригжуулагч байна, үр тарихч байна, шин санаа бодлын их бүлэг байна гэж тодорхойлжээ. Мандалын тухай ойлголт мандалын зарим онлын талаар болон мандалагчдад байх ёстой ур чадваруудын талаар энэхүү хичээлээр та бүхэнд товч танилцууллаа. Та бүхэн энэхүү MOOC хичээлийн хүрээнд бидний бэлтгэсэн сурах бичиг, бусад нэмэлт материалуудыг ашиглан дэлгэрүүлж судлаад дараа нь өөрийгөө таних, мандалагчийн эзэмших ур чадвар, арга барил, дадал олж авах нь танд туслах дэмжлэг болох үйц асуултууд бүхий сорилыг ажиллаж үзнү. Ер нь жинхэнэ мандалагчдыг бусдаас яаж ялгах вэ? Мандалалд аюултай алдаа юу вэ гэсэн 2 асуултаар мандалын тухай ямар нэг сургалт яриаг эхлүүлбэл зүйтэй байдаг. Учир нь мандалын тухай суралцахад анхны алхмыг эдгээр асуултуудаар эхлүүлбэл ихээхэн үр өгөөчтэй байдаг гэж
зарим хүмүүс тэмдэглэсэн байна. Та бүхнийг манай мөнгө хичээлийг судалж, дасгал сорил ажлуудыг гүйцэтгэснээр эдгээр асуултын хариуг олох өөр өөрсдийн гэсэн ойлголт шийдэлтэй болно гэдэгт итгэж байна. Та бүхэнд амжилт хүсье.